Тэгэн хааны урд ямар ч хөнгөө. Да, чего ты там ставишь? А то все пизде урхугар. Но он так аравад. Инга тарн. Что ты разочи? Да, сарона. Манай бай юу аа? Сайн шин тэмдэм байх гэж байна. Манай усан ингээ дүүрэн байгаа штэ. Араа. Тийм бай. Наа хэрэггүй. Яа. Ингээ дүүр уустаа байгаа ш. Одоо нэг бидээ хөрөхгүйгээр хатуулаа тойрч үзээд нэ. Тэм багш шууд тажи талд дагаа юу оруулсан юм чи лайв хийх үү? Тажи талд нь. Заадит. Чимэта зууж үзэх юм байл үлдчих жоолно ша. Тэгээ юу хэлэх юм яндар болох юм даа яриач гоо. Аа би хоёр гараа чууд үзэх юм. Чууд үзэх яг гэдэг юм. Нэг муу гоёрдлаа хөөлгөөд. Тэгээ чи дүү. Тэгээ. Намаг аа удаа удаа биш үү? Генес рекордонд өчүүлэг тоглолттой байгаа. Генес рекорд нь 13.7 тоноор бичсэн байдаг. 2015 онд 15-ны 1 сарын 7-нд энэ мөнгөдөр шоколад тавсан. Шоколад тавтер. Шоколад бооны үсэр гөр. Одоо тэр их бүрэн боломжтой байгаа болохоор би одоо энэ ингээд хөтүүлээ залаа. Дараагийн юу гэж хэлэх юм бэ? Аа, энэ чинь яа. Энэ дөрөв нь Чиний зоогоо. Зоогоо тийг яваад зүгээр өгөх. 13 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